Тэгэхээр мэдээж амьдрал дээр байгаа асуудлуудыг бас нэлийн хуулиндаа тусгаж оруулж ирсэн байх гэж би бодож байна л доо. Туршлагатай аймгийн даргаар ажиллаж исэн хүмүүс өргөн барьсан байна. Гэхдээ уг нь бол яг энэ зөрчлийн хуулийг амьдрал дээр хэрэгжүүлж байгаа, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьж байгаа энэ байгууллагын хүмүүс энд байсан бол бас хилэлцүүлэг нэлээд үр дүнтэй болох байсан болов уу гэж би бодоод байна л да. Жишээлхэд одоо хэвч хурмын цагдаа нар тийм ээ цагдаагийн албан хаагчид төлөөлөөд энэ замын цагдаа төлөөлөөд ингээ хүмүүс байсан бол яг амьдрал дээр энэ хуй санаачлагчдын одоо өргөн барьсан хуулийн энэ заалтууд нь бол яг хэрэгч ингэж хэрэгжиж байгаамаа хэрэгжихэд одоо ийм хүндрэл гарч байгаамаа эсвэл одооний энэ шийтгэл нь одоо ингээд болж байгаамаа гэдэг ийм юмнуудыг бид нар бас асууж тодруулаад явахгүй болохоор бид нар хуй санаачлагчид улсын хурлын гишүүд өөрснөө хууль бичиж оруулж ирээд ингээд шууд батлаад явчиход байна. Тэр нь одоо амьдралд бас хэрэгжихэд төвөгтэй байна гэдэг ийм шүүмжлэл бас олон жил явсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо ажлын хэсэг гэд асуух гэхээр одоо юу байхгүй хуй санаачлагчид маань одоо адилхан зэрэгцээ сууж байгаа их хурлын гишүүд байгаад байдаг. Их хурлын гишүүд мэдээж одоо яг энэ зөрчлийн хуулийг хэрэгжүүлэх гэдэг гудамж зам талбай зогсож байгаа цагдаа нар шиг ингээй ажиллахгүй байгаа учраас ийм л юм байгаад байна л да. Би зүгээр энэ дээр засгийн газраас өгсөн саналуудыг л харж байна. Нэг үйлдэл эсүүлдэхүйн төлөө хэд хэдэн шийтгэл оногдуулахаар бол одоо учруулсан нийгмийн хор хохирлоор нь одоо аль нэгийг нь сонгоно гэдэг нь одоо өөрөө энэ нөгөө зөрчлийн одоо хэрэгжилж байгаа шийтгэл тус бүрд одоо зөрчил тус бүрд шийтгэл оногдуулна гэдэгтээ зөрчилж байна л гэж. Тэгэхээр одоо жишээлхэд нэг малын улгаж нөхөр одоо мал хулгайлаад нэг портер дээр ачиж согтуу тавьчихгаад зам тээврийн осол гэмтэл гаргалаа гэхэд бол одоо аль нэгээр нь л одоо яах нь л дээ одоо согтуугаар тээврийн хэрэгсэлч жолоодсон гэдгээр ч юм уу. За тэгээ малынх нь ороо хөрлийн барагдуулцсан гэд ингээ өнгөрөх нь шүү дээ. Малных нь тэгэхэд бол малын хулгай хийснэ нь бол одоо яахгүй хохирлын барагдуулцсан. А тэгээ одоо би зам тээврийн юугаараа л шийтгэл оногдуулах нь гэд. Тэгэхээр энэ мэдчлэн одоо яг амьдрал дээр ийм асуудлууд гараад байвал энэ зөрчлийн хуулийн одоо анханаас яаж гэсэн энэ үзэл баримтлал юмнууд нь хитрхээ сулруулах тал руугаа бас ингээ яваад байгаа зөв буруу юу? Тэрүүн бас хувь санаачлагч бас хэлж ийн лээ. Одоо тэр хүмүүсийн одоо ахуй амьдрал нь бас одоо бас бодох хэрэгтэй гэж. Тэр согтуугаар тээврийн хэрэгсэл жолоод ч явахдаа согтуугаар болохгүй гэдгийг л өөрөө мэдчил байх ёстой юм л да. Тэр чинь бусдын амь насанд эрсдэл учруулж тэгж давчих ёсгүй байхгүй юу? Тэгэхээр одоо тэр хүнийг талаас бодоод байдаг. Тэгжээд л нийгмийн талаасаа бусдын эрх ашиг гэдэг талаасаа бас харахгүй бол болмооргүй л байна л да. Тэгээ одоо түрүүн бас баяр сайхан гишүүн ирлээд хэллээ тэр зам тээврийн осолтой холбоотой маш ноцтой тоо баримтууд байгаад байдаг. Эн дээр 3-4 зүйл заалтаар яг тэр согтуугаар тээврийн эргэсэлж жолооч нарт хариуцуулж байгаа юуг санкцыг 3 зүйл заалтан дээр бууруулж ингэж оруулж ирж байна. Гэх мэдчлэн ийм юмнууд байгаад байна. Тэгээд одоо энэ малын хулгайтай холбоотой зөрчил дээр одоо ямар хуу юмнууд байна? Малын хулгайтай холбоотой юм уу? Яг хөдөө орон нутагт маш их гардаг шүү дээ. Энэн дээр тодорхой санкцыг бууруулж байгаа энэ төр юм байна уугүй юу? Энийг хууль санаачлагчаас асууя. Саяны миний энэ хилээд байгаа юмнууд бол одоо бас хууль хэрэгжээд бас нэлээд зүг чигээ олоод явж байгаа юмн дээр зарим юмнуудыг хитрхээ бууруулад тэгээ одоо хэрэгжиж байгаа хуультайгаа нэлээд зөрчилдүүлээд явцсан байна. Засгийн газраас удахгүй энэ зөрчлийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа гэдээ ингээд юундаа тэмдэглэлтэй заасан байна шүү дээ. Тэрэн дээр уг нь та бүхний саналуудыг тусгаж явчих боломжтой гэсэн ийм санал өгсөн байна л дээ. Тэгээ асуултанд хариулт өгье. За, Улсын хурлын гишүүн 30-гийн гамболт хариулъя. За, ер нь бол бид нар хууль санаачлагтаа бол энэ хамгийн гол бидний өргөн барьсан зүйл бол энэ сануулгах арга хэмжээ. Энэ дээр бол нийт одоо энэ гарч байгаа зөрчлийн 92 гаруй хувь нь бол энэ төрлийн зөрчил. Эндээс одоо улбатай орон нутгийн иргэдээс асар их одоо өгүүл тавьдаг. Та бүхэн мэдж байгаа хөдөө орон нутгийн одоо энэ хот орондын зам дээр хурдны хязгаар тавьчаал. Нэг 60 км хурдны хязгаар тавьчаал тэнд нь одоо отож байгаа юм шиг ингээд цагдаа нар нь хурд хэмжээс өгч байгаа шүү дээ. Гэтэл бид нар энэ хуулийг одоо хилцэх явцдаа тэрийг хүртэл эргэж хармаар байгаа хөөхгүй. Түрүүн одоо Сүхбаатар гишүүний хэлж байгаа зөвлөлт ер нь бол зөрчлийн юм дээр тэр тамхины шаягч гэдэг юм уу нэг заалтаар маш олон зөвлөлүүдийг ингээд нэгтгэхэд оролцсон учраас зарим нь бол бид нар бол сануулчмаар, зарим дээр нь зайлшгүй торгочмоор юмнууд байгаа юм.
Тэгэхээр энэ хуулийг хилцээд явахтаа энэ залтууд дээр хүртэл одоо ямар ямар зүйлүүдийг нэг одоо дор бичих вэ гэдгийг хүртэл одоо ярих хэрэгтэй юм бэл. Тамхины асуудал эхлээд бид нар хууль хэрэгжүүлэх юм уу? Тамхины цэгийн асуудлуудаа шийдчихэж энэ зөрчлийн хуулийн асуудлуудаа явуулмаар юм бэл. Одоо иргэдээс ярьж байгаа юм бол тамхины цэг нэг ч шийдээгүй үжиж ийм асуудал яваад байна гэдэг зүйл яриад байгаа. Тэгэхээр яг хөө саяны одоо Баатар үлэг гишүүний асууж байгаа асуулт бол одоо ганцхан зүйл рүү л яриад байна л да. Бид нар бол цогтугаар тээврийн хэрэгс жолоодж байгаа хүмүүсийг өөгшүүлэх гэж байгаа зүйл ерөөсөө байхгүй. Малын хулгайтай холбоотой асуудал нь бол эрүүгийн гэмт хэрэг болоод тустай асуудал болоо явнаа. Тээврийн хэрэгслийн одоо зөрчилтэй холбоотой зүйлүүд дээр бол бид нар цогтугаар тээврийн хэрэгс жолоодсон бол эрхийн хасыг гэдэг дээр бол ямар нэгэн сонголтгүй. Сонголтгүйгээр одоо шууд эрхийн хасаад явъя. Харин одоо нэгэнтэй бүтэн жилээр одоо өөрийнхөө жолоодох эрхээ хасуулаад эдийн засаг одоо санхүүгийн хувьд ингээд дарамттай байгаа юм дээр давхар 400 сая төгрөгөөр торгддог бол давхардуулдаг байл илгэчих. Тэрнээс бол бид нар согтуу жолоодчийг өөгшүүлээд тэднийг одоо сануулъя, барья гэж байгаа зүйл юу ч байхгүй шүү дээ. Тэ энийг бас одоо манай гишүүд маань ойлгож бидний өргөн барьсан одоо энэ хуулийн төслүүд бол ихэнхэн зөрчилтэй холбоотой зүйл одоо сануулгатай холбоотой. А саяных бол зөвхөн одоо нэг зөрчил дээр давхардуулж байгаа асуудлыг л одоо давхардуулдгүй болый гэдэг нэг заалт байгаа. Энийг тойрж яриад байх юм бол мэдээж хэрэг бас нийгэм бол хоёр талцаал ярина л та. Гэхдээ одоо манай хотоо сонгогдсон гишүүд хөдөө орон нутгийн одоо сонгогдсон гишүүдийн хувьд зөрчлийн хувьд холбоотой бол санал зөрүүтэй асуудал бол зөндөө байгаа. Энийг бас одоо харгалзаж одоо үзэх хаа гэж ингэж бодож байна. За Баатар үлэг гишүүнд микрофон өмж өгье. За яг одоо хилц хэсгийн юм чинь мэдээж ажлын хилц хэсгийн дэмжигч бол их хурл дээр ажлын хэсэг энэ төр байнгын хорон дээр гараад явах бах. Төрөн Сүхбаатар гишүүн хилээтх нь лээ. Сануулгах арга хэмжээ бол заавчгүй тэр давхар бас тодорхой хэмжээний мөнгөнд торгуультай хамт явддаг тийм юм учиртай л гээд байна л да. Сануулгах гэд тэр чин зөрчлийн хууль хэрэгжүүлж байгаагаа сануулгах арга хэмжээ гэд аваад явхаар зүгээр торгуулгүйгээр ингээд ийм олон юмнуудыг сануулгах болгоод ингээд явхаар одоо нийгэмд за ингээд бас цагдаа тэгдэг юм доо сануулдаг юм доо за яг торгох биштэй гэд ингээд ямар нэгэн байдлаар тэр хариуцлагаас мултрах хариуцлагыг хөнгөвчилж байгаа юм л юм болчих вэ. Тэгээд нэг тийм задгаа болоод та зүгээр сануулгах ёстой штеп гэнгээ ингээ нөгөө хев журам сахиулж байгаа нөхдүүдэд хүндрэлтэй болоод ингээ явах уу хуулийг бас гуйл болгочих вий гэдэг юм болгоомжтой байна. Ажлын хэсэг дээр нэлээд сайн яраарэ хууль сахиулагч нар. За үг хэллээ, санал хэллээ. За Улсын хурлын гишүүн Бадман Юмбугийн Батэрд нь асуулт асууна. За баярлаа.